Түүний гэрлээр хүний мэхний урагшлах зам бүр тодхон зураа. Хязгаараас ч үүр мөнхийн нартай. Итгэлийн гаднаас, сэтгэлийн гадаас өдрөг мөрөөдөлтөө хүн бүр хүслийн жигүүртээ. Дээрэс нь холбоогоо чанаржуулах талаас бид нар цаашдаа Япон байгууллага оруулах талаас би энэ чинь хөдөлж эхэлсэн. Энэ дээрээс одоо хоёр Япон байгууллага оруулах сурагтай байгаа. Нэг нь одоо Jamon компани хамтрагч Япон байгууллага манайд өөрөө оръё гэж хүсэлтээ өгсөн. Kaiwa сангийн хамтрагч бас байгууллага Анзай сан гэдэг бас нэг Япон байгууллага байгаа. Одоогийн байдлаар хоёр компаниг оруулах. Тэгээд дараа дараачийн хурал дээрээс Япон байгууллагуудын төлөөлөгч нар ирж оролцоно гэсэн үг. Монголын хөгжил нэмэр болох талаас юм хийнэ л гэсэн үг байхгүй. Одоо жишээ нь юу вэ гэвэл босс үе гэх юм бол одоо Монголын одоо жишээ нь одоо ганц бороо оронгуут үер ус гараад байгаа зү. Тэр талаас чи өөрөө яаж хууль мөрөөр оруулах боломжтой. Тэр талаас бид нар тийм юм төсөл хэрэгжүүлэх боломжтой. А хүнс гэвэл одоо жишээ нь тийм хоолны газруудын зарчим стандарт ямар байх ёстой юм те. Японы зарчим ийм байгаамаа энийг би оруулмаар байна ч гэдэг юм уу те. Тулгаа жишээ нь одоо чиний Хиногийн үйлдвэртэй ч юм уу яриад те одоо нөгөө Япон автобусыг ч юм уу Японы аяллын автобусуудыг зөвлөлтөө өрөлтөө болох тал дээрээс ажиллаж болно шүү дээ улс. Тийм үү дээ. Ингээд жишээ нь хэн болвол дотор засал гэвэл одоо Монголын жишээ нь гэр хороолол гэхэд чинь одоо ямар байгаа юм бэ шал мал те. Японы соёлыг Монголд илүү наалдастай болгох талаас нь ажиллая ийм зорилготой ажиллаж байгаа. Жишээ нь одоо Нимон гэвэл одоо нөгөө тээврийг нь хариуцах гэх юм уу те. Энд байгаа Японы соёлын хэрэгцээтэй бараат бүтээгдэхүүнүүд бүгдийг тийш тавиад зөөх талаас нь хариуцах гэх юм уу те. Тэгээд дорд бүрээ ингээд ийм тал дээр сериусны ажиллая гэж нэг нэгээр дэмжиж ажиллана гэсэн үг байхгүй шаардлагатай байдаг. Одоо урлагийнхан гэвэл одоо Япон байгууллагууд зориулж одоо урлагийнхан маань Монгол соёлыг дэлгэрүүлж те Монгол илүү их аялал жуулчлалыг одоо авчрах гэх юм уу те тэр талаас ажиллаж болох бүрэн боломж байгаа байхгүй. Тэгээ энийг бидний зорилго бол ерөөсөө хөгжил дэвшил нэмэр болох. Дээрэс нь энэ гишүүд дотроо байгаа гишүүдтэй нэг нэгэндээ тусламж дотроо network үүсгэх зорилготой.